Өнөөдөр ингээд анхны удаага ингээд бичлэг хийж үзэж байна. Тэгээд би YouTube дээр тавих тавихгүйгаа мэдэхгүй болохоор ингээд бас бичлэг хийх хэр зэрэгтэй байдгийг ч гэсэн би мэдэхгүй. Тэгээд анх удаа бичлэг хийж үнэн бичлэг маань амжилтанд хүрнэ үү гэдгийг би бол бодож үзэж байгаа. Тэгээд учраас би энэ бичлэгийг та нартай дамжуулж байна. За, тэгээд би одоо болохоор байранд амьдардаг. Зүгээр л нэг тэрийг дээр нэг хатай ээж аав маань тэгэл тэр амбал дөрүүл амьдардаг. Тэгээд би бол ингээд юуны тухай бичлэг хийх вэ гэхлээр өнөөдөр болохоор манай ингийн маргааш хичээлэхгүй. Яагаад гэвэл энэ манай сургууль олимпиад болно. Тэгээд олимпиад орос хэл, англи хэлний олимпиад болох болохоор би маргааш хичээл орохгүй болохоор аймар азтай байна. Тэгээд би одоо байрандаа гэдээр болохоор унтчихсан. Тэгээд одоо миний бараг утасны цэнийг дуусгах ах шиг байна. Тэгээд та бүхэндээ энэ удаагийнхаа ингээд анхны удаага бичлэг хийж байгаа шүү гэдгийг хэлье. Та нар намайг их тусал дэмжээрэй. Та нарыг ч гэсэн зарим намайг дагасан хүүхдүүдээ би дагаж болно. Тийм болохоор би та нарыг намайг follow хийгээд like дараад өгөх юм бол тэгээд та нар зүрхлээ ч гэсэн би follow хийгээд like дараад өгнө. Тэгэхээр та нар маань намайг дагаад өгөөрэй.